Хүн зөвхөн талхаар бус, харин Бурханы амнаас гарах үг бүрээр амьдран. Зөвт байдлын төлөө өрсөж цангаж хүмүүс ерөөлтэй. Тэд хавар болох болно. Энэрэн хүмүүс ерөөлтэй. Тэд өршөөл энэрэл их үлдэх болно. Зүрхэндээ цэвэр ариун байсан ерөөлтэй. Тэд Бурханыг харах болно. Итгэл бол найдах зүйлсийн маань бодит байдал, харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. Амар тайвныг тогтоогч хүмүүс ерөөлтэй. Тэд Бурханы хүүхдүүд гэж нэрлэгдэх болно. Зөв байдлын төлөө хачигдах ерөөлтэй. Тэнгэрийн хаанчлал тэднийх юм. Хүн зөвхөн талхаар бус, харин Бурханы амнаас гарах үг бүрээр амьдран. Итгэл бол найдах зүйлсийн маань бодит байдал, харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. Амар тайвныг тогтоогч хүмүүс ерөөлтэй. Тэд Бурханы хүүхдүүд гэж нэрлэгдэх болно. Зөвт байдлын төлөө хачигдах ерөөлтэй. Тэнгэрийн хаанчлал тэднийх юм. Хүн зөвхөн талхаар бус, харин Бурханы амнаас гарах үг бүрээр амьдран. Итгэл бол найдах зүйлсийн маань бодит.